Хүүшээ найзаа, юу вэ да? Ээ, юу вэ? Яагаад чиний хоолоор яриад байгаа юм болов? Хүү, найзаа, нэрээ юу болоод байна? Би бас чиний хоолоогоор яриад ах юм. За, эвлүүлгийн алдаа юм байлгүй дээ. Гиснээс найз нь өөрт батгшаад байна. Тийм биш үү, найзаа. Найз нь ч бас батханаас урьдчилан сэргийлмээр л байгаа юм. Миний хоёр найз чинь арай яршаад байгаа юм биш үсттэй. Хэрвээ та хоёр Агнесийн батганы эсрэг бүтээгдэхүүнийг мэдэхгүй бол би танилцуулаад өгье. За, тэгье л да, найзаа. Агнес бүтээгдэхүүн нь батгыг эмчлэх болон батганаас урьдчилан сэргийлэх үйлдэлтэй. Хөөсөн угаагч, тоник, өрөвслийн тос болон батга сорвины тос гэсэн дөрвөн үндсэн бүтээгдэхүүнтэй. Аа, сэтэр юм уу, найзаа? Тэгэлгүй яах вэ? Угаагч сав нь батга үүсгэгч бактерийг устгаж, дахин батга гарахаас урьдчилан сэргийлдэг. Тоник нь өрөвсөл улаалтыг намдааж, арьсыг тайвшруулах үйлчилгээтэй. Өрөвслийн тос болон сорвины тосыг асуудалтай хэсгүүдээрээ цэгчилж түрхдэг. Аа, ёстой надад хэрэгтэй бүтээгдэхүүн байна. Надад ч бас батганаас урьдчилан сэргийлэх хэрэгтэй л юм байна да. Найзаа, хаанаас авч болох вэ? Ийм онсоо сахиалаад хөргүүлээд авахаас гадна 1818 83-аас зөвлөгөөч бас авах боломжтой гэж боддоо. Би та хоёрт захиалаад өгье. Агнестай байхад батганаас айлтгүй. Таны захиалсан бүтээгдэхүүн ирлээ.